прям хурак. Это хурак. Тэр гэн хоолыг захуулсан биш тийм нэ охны. Хүү яаст минь охост. Үсэж байгаа хта. Заамста ээ сах алдгыг нэг ариутгач. Аа сах бүхэм сах. Сах цэвэрхэн байх хэрэгтэй шүүд. Минь охо. Ой аа охо. Өрөдөр өрөдөр минь охо. Хоолны цаг болсон биш минь охо. Үсэж минь охо. Үсэж нь та. Алаа аав нэг албагийн сах пижоныхоо нөгөө ариутгах салбитгаа ариутгачлаа. Зай одоо бүх юм сах цэвэрхэн бас. За. За аав нэг хоолыг сах. Байрлалтыг юм л доо. Ява. Юусэтэй. Юу ятам чи чимэд идэц мэдтэй. Идэг юм уу? Идэг. Яа нэ амлуу юм оруулахгүй ямар хэцүү юм. За май. За за май май май. Ява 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 очно. Амлуу юм оруулахгүй. Аа тэт чи одоо жоо шинэ юм уу? За юу? Аав нэ пижоных нь өгсөн цайчлаа алуудын шалгалтгаа цай. Опа. Оо яг сахад харсан юм уу? За за очоо за очоо. Ами болох юм байна та. Уух гэдэг юм уу? Тэ яа нү халуун юм хөт юм уу? Яаж мэдх юм бэ? Нэ бэрч. Ого мо. Чи чи 100 грамм бод үлээ. Э? Болов болов. Дахиад уу? Тийм. Ямар майк гэдэг нь гарч? Ава, хэсгийн аав нь хамар дээр нэг гавар гэм юм дүрхэд тах. Та нэг юм. Олээ, тэр гавар нэхгүй лээ. Ингээд тохчих. За, та зас гарай, гарай, гарай. Түлээ гарч яв. Лэтэн. Хоцон ус байна. Алий. Юу ирч? Энэ хизээ авсан бэл чи таарахгүй л таарахгүй л юу вэ? За, зас брамаа. Би өмсч. Үнэ дээр л на дотор юм тал. Тэний өмсч. Харилгүй үед хинийх хөлтэй заа заа ямар амар таа хийх юм гарай. Сунгаа ачуу анаа чи. За гари гари минь охин. Та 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 хэлээ. Гэт минь охин гадаагад дулаахан байгаа гэсэн бас оролтой зүрхгүй болохгүй за минь охин. За юу минь охин. Та юу та. Ой, минь охин энийг зүг удаач. За, маа шилээд үз. Гадаа нартай байна минь охин. Зүгээр гоо. Санаа хамгаалж штэ минь охин. Нүд нь үдэн заяа.
Аа надад нөгөө маскын зүгэл гэтг энэ нөгөө пижоны маск штэ нөгөө хагаар сайн нэвтрүүлнэ. Амьсгал нь миний охинд ямар саад учруулахгүй. За ингээ өргөн бамруу штэ. Миний охины дуртай маск штэ. За яв юм нөхөн. За аав нь хамт тоглоулъя. Аава. Хишиг амар гой масктай юм штэ. Ямар юм аа? Хишиг гой масктай. За цац цац ямар хамаатай. Нэг их төсөлсөв жоо шороо болчихчих. Эй, энэ том дотор хамаатай ирсэн. Цац цац. Маш их жоо тоглох тоглох. Гай нэв нөхө. Нэ та та та. Даста тоглоод тоглоод. Гада. Өөр юм дээр тоглох юм аа ёо нөхө. Гусур дээр тоглох юм уу? Даа тэг юм нөхө. Даа тийш үү та. Аа би тоглож байна. Чи өөр тоглоод тоглох та зэрэг юм дээр би сууж штэ ямар гэсэн юм бэ чи. Би тоглож таава. Заавал хүн дээр зэрэгтэй байх ямар сони юм бэ чи. Тэр хин тэр гусур дээр очиж тоглох. Аа би тоглож та. Авалтаа чи ямар гэдэг юм бэ? Тэнд очиж тоглох. Зууру. Хууяа энэ одоо ямар алтарсан юм бэ? Йоо, наа ч одоо алтарсан юм бэ ч одоо. Инст өөдөр хөргөн жижигхэн гарын хараа. Муу. Тэр нэг шоролцсон шүү дээ. Аавны төжөнийхөө салхиудраас хариутахад үгүй заа. Одоо бохир орохгүй заа. За, аа хоёр зүтсэн юм ээ. Маа гараарч гараарч. Инст бохир ороод балар шүү. Хөөе, гана хөөе. Охно аваач чи юу игээ суудаг юм байна наа. Эдэм нөх аа дахиад нэг жагарч төг. Тэр өмнө тэр арай нүн арай шалбарсан биш дүү дүү дүү. Хайш юм би ягаад өрж халаад байгаа юм бэ? Тогложод хамт. Тэгээд хуцнаа хийчихсэн. Битгий ингэ тоглождохгүй ингээд гүгүй яваад хэвчих. Хаалны цаг нь болчихсон биш даав нэг хамаг юм найруутгахчлаа заа юу. Уцаа барай орд ирсэн юм. Жага нэг хатчихлаа. Гүй гүй. Хэрэв тэл манай TV топын бичлэг таалагддаг бол YouTube хуудас руу ороод сапрекерийн баг яхын юу гэдэг вэ? Хонхыг чинь дарах гэж байна. Хэрэв та бүхэн манай бичлэг таалагддаг бол YouTube суваг руу ороод саксофон дараарай. No. Хэрвээ танд манай бичлэг таалагддаг бол скраб дараарай. Үгүй штэ. Зөв штэ. Гүү штэ. Байж. Скраб штэ. Гүү гүү. Subscribe дараарай. Subscribe биштэй. Биш энэ чинь бас нэш. Subscribe штэ. Хоох дараарай гэж хэлсэн юм уу?